За хуульч хуульч болгомаа байна. За өнөр цагийн тухайд анхан шатны шүүхийн шийдвэртэй холбогдуулан давзалтчны шүүхэд өмгөөлөгч нар гомдол гаргасан байгаа. За өмгөөлөгчд энэ гомдлыг гаргахтаа хүний эрхийг дордуулсан хууль хэрэглээний хувьд бол бас бодиттой шийдээгүй өнөр цагт оногдуулсан эрүүгийн хариуцлага нь түүний одоо нийгэмд учруулж байгаа хор хөнөөл хор хохирол зэргийг одоо наривчлан одоо тооцоогүй зэрэг одоо тодорхой хувьцсан үндслэлүүд байгаа гэдэг үндслээр одоо давзаад шатны шүүхэд бол гомдол гаргасан байгаа. За ер нь одоо энэ үнэр цэцэг ер нь яг ямар хэрэгт холбогдчихвоо? Үнэр цэцэг өөрөө ер нь одоо ямар хэрэг үлдчихвэ? Яагаад энэ талаар одоо тодорхой мэдээлэл одоо олон нийтэд одоо гарахгүй өгөхгүй байна гэдэг асуудал бол хамгийн их анхаарал татж байгаа. За энэ талаар би бас тодорхой одоо хувьцсан тайлбар хийх нь зүйтэй хаа гэж үзэж байна. За өнөөгийн мөрдөгдөж байгаа эрүүгийн хэрэг кино шийдвэрлэх тухай хууланд хэргийн оролцогчд болох шүүгдэгч, хохирогч, гэрч бусад хэргийн оролцогчдын тухайд хүний эрхийн зохицуултын асуудал нэлээдгүй учир дутагдaltaй байдаг. За яагаад гэхээр тухайн одоо шүүгдэж байгаа иргэний эрхийн асуудал түүнд оролцож байгаа хэрэг кино шийдвэрлэлт ажиллагаанд оролцож байгаа иргэд ямар эрхтэй талаарх асуудал хүний эрх талаас нь нилээдгүй одоо хязгаарлагдмал зохицуулагдсан байдаг. За энэ нь юун дээр гол төлөв илэрдэг вэ гэхээр улсын нууцтай холбоотой хэрэг дээр маш тодорхой одоо харагддаг. Тухайлбал яг өнөөдөр үйлчилж байгаа эрүүгийн хэрэг кино шийдвэрлэлт хуулинд улсын нууцтай холбоотой хэрэгтэй холбогдсон тохиолдолд тухайн хүнийг одоо өмгөөлж байгаа өмгөөлөгчдийн тухайд мөрдөн шалах ажиллагааны нууцын баталгаа гэдэг зүйл авчдаг. Тийм учраас анхан шатны шүүхурлд оролцож байгаа мөрдөн шалах ажиллагаанаас яж байгаа өмгөөлөгчдийн тухайд нууцын баталгаан дээр гар эрсэх зурсан учраас олон нийтэд үнэр цэцгийг одоо чухам ямар асуудал дээр холбогдуулан шалгаж байгаа талаар дэлгэрэнгүй мэдээлэх асуудал нь бол хязгаарлагдмал болж байгаа юм аа. Тийм учраас тухайн хүний хувьд бол өөрийнх нь шалгадчих байгаа асуудлаар өмгөөлөгчөөрөө дамжуулна. Тодорхой одоо мэдээллийг нийгэмд өгөх асуудал дээр бол нилээдгүй одоо хязгаарлагдмал ийм одоо зохицуулт байдгаа гэдгийг би онцлон тэмдэглэе. За ер нь Монгол улсад үйлчлж байгаа эрүүгийн хэрэг кино шийдвэрлэх тухай хуулийн хүрээнд анханасаа энэ аль асуудлыг нь нээлттэй явуулж аль асуудлыг нь хаалттай явуулах боломжтой вэ гэдгийг бас шийдэх хууль зүйн гаргалгаа уулна бол байсан. Шүүхийн урьдчилсан хилцүүлгийн үед бол үнэр цэцэг олон нийтч энэ асуудлыг мэдээлжсэн. Би яг ямар асуудал толбогдож байгаа тухайн асуудлыг шүүхээр нээлттэй одоо авч хилцээд олон нийтэд энэ асуудлыг одоо нээлт тодор одоо нээлттэйгээр одоо шүүн тасдах ажиллагааг явуулаад өгөөч гэдэг энэ хүсэлтийг бол олон нийт төдийгүй шүүхэд бол гаргасан байдаг. За шүүхээс уг асуудлыг бол хаалттай одоо шийдэхэн зүйтэй гэдэг ийм байдлаар шийдвэр гаргасан. Уулын эрүүгийн хэрэг хэнэ шийдвэрлэх тухай хуулийн хүрээнд хөнгөн төрлийн гэмт хэрэгүүдийг нээлттэйгээр за улсын нууцтай холбоотой гих одоо тус хэргийг нь бол хаалттай шийдэх ийм байдлаар тусгаарлах одоо бүрэн боломжтой одоо байсан. За яг энэ мэтчлэн асуудлаас бол хүний эрх зөрчигдөх тодорхой мэдээллийг одоо олж авах боломж бол хязгаарлагдах ийм нөхцөл байдал үүсдэг. Хэрвээ энэ улсын хэрвээ одоо эрүүгийн хэрэг кино шийдвэрлэх ажиллагааны явцад мөрдөн шалах ажиллагааны нууцын асуудлыг олон нийтэд одоо тодорхой мэдээлэх юм бол өмгөөлөгчийн эрх зүйн байдал хүртэл одоо хөндөгдөх ийм одоо нөхцөл байдлуудаар өөрөө одоо уяж өгсөн хаана хаанаа өмгөөлөгч бас хүний эрхийг хамгаалах асуудалд бол тууштай ажиллах дээрээс нь өмгөөлөгч одоо хууль зүйн баталгаатай байх ийм зохицуулт бол нэлээд учир дутагдaltaй ийм нөхцөл байдлыг үүсгэдэг учраас өнөөдрийн хүртэл тодорхой мэдээлэл өгөх боломж бол хуулийн хүрээнд хязгаарлагдал байсан юм а гэдгийг одоо онцолж хэлье. За нөгөө тэгүр үнэр цэцгийн зүгээс холбогдсон шалгагдчихж байгаа хэрэгтэй холбогдуулан өнөөдөр зарим зүйл дээр бол маргасан байр суурьтай байгаа учраас өмгөөлөгчнөрөө дамжуулна давзалт шатны одоо шүүхэд гомдол гаргасан байгаа. За мөн одоо шүүхийн тойм өнөөдөр нэг талын байр суурьнаас агуулсан энэ мэдээллийг олон нийтэд одоо гаргасан явдал нь өмгөөлөгчдрийн зүгээс бас хууль зүйн үндэслэхүй юм а гэдэг байр суурийг илэрхийлж байгааг энэ ташнд бас онцолж хэлье. Тухайлбал шүүхийн мэдээ буюу шүүхээс гаргасан анхан шатны шүүхийн шийдрийн талаарх энэ одоо тойм дээр эрүүгийн хэрэг хэнэ шийдвэрлэх ажиллагаанд өмгөөлөгчдрийн зүгээс саад учруулсан одоо гэж тодорхойлж одоо бичиж тэмдэглэсэн байдаг. За тус уралдаанд одоо оролцож байсан мөн одоо мөрдөн шалах ажиллагааны явцад үнэр цэгийн эрхийг хангуулахаар ажиллажсэн Баатар сайхан өмгөөлөгчийн тухайд бол
хэрэг хэнэ шийдвэрлэх ажиллагаанд буюу шүүхийн хэрэг одоо шүүн таслах ажиллагаанд өмгөөлөгчдрийн зүгээс ямар нэгэн саад дотор учруулаагүй юм аа гэдгийг бол онцолж та бүхэнд бол мэдээлээ. За энд нэг зүйлийг одоо онцлохыг хүсэж байна. Ер нь одоо анх шатны шүүхэд өмгөөлөгч өнөрт 3 өмгөөлөгчтэй байсан. За тухайн одоо шүүх хуралдааны өдөр бол хөнгөн гинт хэрэгт одоо хувь зүйн тасалцаа үзүүлэхээр одоо гэрээ байгуулсан орсон өмгөөлөгч бол хүрэлцэн ирсэн байдаг. За шүүхийн зүгээс та 3 өмгөөлөгчтэй байна. Нэг өмгөөлөгч нь ирсэн тул бусдынхаа одоо төлөөлөн хүний эрхийг хангуулах чиглэлээр өмгөөл хувь зүйн тасалцаа үзүүлэх боломжтой гэдэг одоо асуудлыг хөндсөн байдаг. Харамсалтай нь хэргийг бүхэлд нь танилцаагүй өмгөөлөгчийн тухайд зөвхөн 13-14 гэдэг зүйл дангатай холбогдуулан хувь зүйн тасалцаа үзүүлж байгаа тус өмгөөлөгчийн тухайд бусад өмгөөлөгчөө орлож шүүх хуралдаанд хувь зүйн өмгөөллийн үйлчлэгээ үзүүлэх боломж бол хязгаарлагдсан байдаг юм аа. Тийм учраас үнэрцгийн тухайд анх шатны шүүх хурал болох тэр үед би бүх өмгөөлөгч нартайгаа энэ шүүх хуралдаанд оролцох хүсэлтэй байна. Өөрөөр хэлбэл нэгэнт би Гимбрута эсхийн Монгол улсын шүүхээр шийдвэрлж байгаа учраас би гэрээ байгуулсан хувьцун одоо тусгай мэрэгжлийн субъектүүдээс үйлчлэгээ авч байгаа хүнийхээ хувьд нийт өмгөөлөгч нартайгаа оролцох хүсэлтийг гаргасан хэдий ч шүүх үнийг олол хэрэг хэнэ шийдвэрлэх ажлаа саад учруулж ийн гэж үзсэн өөрөө хууль зүйн үндэслэхгүй бөгөөд хүний эрхийг дордуулсан өрөөсгөл шийдвэр байсан гэдгийг би энэ дашинд онцолж хэлхийг одоо хөсөж байна. Ер нь одоо энэ мэтчлэн одоо хүний эрхийн талаасаа юм мэдрэмжгүй шийдвэр гаргаж байгаа нөхцөл байдлууд байдаг учраас өнөөдөр энэ асуудлыг бас олон нийтэд мэдээлэх нь зүйтэй гэдэг асуудлыг бол онцолж хэлж байгаамаа. Монгол улсын үндсэн хуулинд шүүх эрх мэдлийг гагцхуу шүүх хэрэгжүүлнэ. Үндсэн хуулийн 47-р зүйлд заасан энэ зохицуултын хүрээнд Монгол улсын иргэний гин буруута эсхийг 3 шатны шүүхээр эцэлэн магдлаж шийдвэр гаргадаг. Өнөөдөр энэ өнөрцөд холбогдсон шалгаж байгаа энэ хэргийн тухайд зөвхөн анх шатны шүүхийн шийдвэр гарсан байгаа. Өнөрцөд тодорхой одоо асуудлуудаар бас гимбруугийн асуудал дээр маргаж байгаа. Мөн одоо гимбруугийн асуудалтай холбогдуулан хууль хэрэглээ өөрөөр хэлбэл эрүүгийн хариуцлага оногдуулж байгаа нөхцөл байдал нь өнөр цэцэгт өгч байгаа хариуцлагын асуудал нь бодит байдал дээр бас нийцэхгүй байгаа зэрэг тодорхой одоо асуудлуудын хүрээнд хууль зүйн үндэслэлүүдийг хөндөж өмгөөлөгчдийн зүгээс давзаалдах шатны шүүхэд хандсан байгаа. За давзаалдах шатны шүүх бол тухайн хүний гимбруугийн асуудлыг буюу тухайн хэргийг бүхэлд нь одоо хяндаг ийм одоо учиртай байгуулгаа. Тийм учраас давзаалдах шатны шүүх бол өмгөөлөгчдийн гаргаж өгсөн хууль зүйн үндэслэлүүдийг мөн одоо хүний эрхийн мэдрэмжгүй хүний эрх зүйн байдлыг дордуулсан тодорхой одоо асуудлуудыг бүхэлд нь шийдэж тодорхой дүгэлт гаргана баха гэдэгт найдаж байгаагаа үүгээр илэрхийлье. За 3-дугаарт нь үнэр цэцэг төдийгүй ер нь одоо шүүхээр гимбруутай гэж үзэж хорхилд оногдуулахаар эрүүгийн хариуцлага хүлээж байгаа иргэдийн тухайд орхигддаг нэг зүйл байдаг. Өөрөөр хэлбэл түүний асрамжид байгаа үр хүүхдийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх тухай шүүгчийн захирамжид шүүхийн шийдвэрүүдэд орхигддог. Үнэр цэцгийн тухайд энэ асуудал мөн одоо давтагдсан. Үнэр цэцэг бол ээж хүн 2 хүүхэдтэй. Бага насны хүүхдийг өнөөдөр хинэн насранж хамгаалах талаар хин хүүхэд хамгааллын асуудал дээр анхаарал хандуулах талаар анх шатны шүүхийн шийдвэрт тусгагдаагүй. Энэ мэтчлэн иргэдийн хувьд гинт одоо хоригдож байгаа цагдан хоригдох одоо шийдвэр гаргаж байгаа иргэдийн хувьд ард нь асрамжинд нь байдаг өндөр настай аав ээжүүд төдийг үр хүүхдүүдийнх нь тухайд асран хамгааллын асуудал хүртэл орхигддаг ийм нийтлэг одоо зөрчил байдаг. Ингээд тухайн хүний ард бас хүүхдийн эрх зөрчигдөж байдаг хүүхэд хамгааллын бодлого өөрөө ямар нэгэн эзэнгүй үлддэг ийм нөхцөл байдал байдаг. Улмаар бол хүүхд одоо сэтгэл гутралд орох сэтгэл зүйн төвшөөртэй байдал бий болох гих мэтлэн одоо хүүхдийн одоо асуудалтай холбогдуулан маш олон одоо сөрөг үр дагаврууд бий болдог. Энэ нөхцөл байдал бол үнэр цэцгийн хувьд бас тохиолдож байгаа гэдгийг би бас онцолж хэлхийг хүсэж байна. За эцэст нь хэлэхэд өмгөөлөгчдийн тухайд бол бас тодорхой хууль зүйн үндэслэлүүдийг гаргаж хүний эрх зүйн байдлыг бас одоо бодитоо хандаж шийдэх талаар одоо давзаалдах шатны шүүх тодорхой одоо шийдэл гарах баха гэдэг үндэслэлийг одоо харж давзаалдах шатны шүүхэд гомдлоо гаргасан байгаа. Ингээд удахгүй одоо хурлын төв товлогцсноор давзаалдах шатны шүүхэд бол өмгөөлөгчд бол оролцсноо.